Цэцэн дүнэлтийг их хурлын гишүүд хүлээж авбал сонгуульд нэр дэвшигчдийн нэг хэсэг нь усны унаагаар тансаглаж, татвар төлөгчдийн мөнгөөр бензин шатхууны зардлаа даалгуулж, утасны төлбөрөө хүртэл улсаас гаргуулна. За бас болоогүй. Цалингаа авангаа сонгуульд толгоог төгсөөлгөө өрсөлдөн, харин олонх болж чадаагүй нам эвслээ сонгуульд нэр дэвшигчд бол бүх зардлаа хувааса гаргаж, сонгуулийн сурчлага эхнээсээ л баян хоосны ялгаатай эхэлэх юм аа. Улс төрийн сонгуульд их хурлын сонгуульд оролцох нэр дэвшигч таныг ижил гараанаас тэгш боломж олгож өрсөлдүүлэхэр ийм хуулийн зохицуулт байсан. Энийг хүчингү болгох, энийг төдгөлзүүлэх шийдвэр гаргасан байна. Өөрөөр хэлэх юм бол морьтой хүн, явган хүн хоёр уралдах юм бол аль нь төрүүлэхийг одоо жоохон хөөгч гэсэн мэднэ. Өнөөдөр эрх барьж байгаа намын одоо албан тушаалтнууд морьтой эрх барихгүй байгаа одоо сөрөг хүчнийхэн, цөөнхийнхэн жирийн одоо сонгуульд нэр дэвшиж улс орноо хөгжүүлээ. Улс орноо хөгжүүлэх бодлогод оролцсон гэсэн хүмүүс нь явган таврах ийм л одоо хуулийг баталсан байна. Энийг Монгол Ардын намын бүлэг бол юу цэц дүнэлт гаргасан байна. Энийг одоо Монгол Ардын намын бүлэг бол хүлээж боломжгүй бай. Арай хитэрсэн ийм одоо дүнэлтүүдийг цэц удаа гаргаж байгаа нь үнэхээр одоо ёс зүггүй байна гэдэг асуудал бас манай бүлгийн оролдороос ирсэн гэдэг та бүхэнд хэлье. Цэц ягаад улс төрсэн шийдвэр гарах болсон талаар их сурвалжууд харилцан адилгүй байр сууринаас хандаж байгаа. Тухайлбал 2017 онд энэ байгууллага 25 жилийн өмнө тэмдэглэн ойд зориулж нийтдээ 933 сая 960 мянган төгрөг боيو бараг л 1 тэрбум орчим төгрөг шаарлагтай гих санхүүгийн тооцоо гаргасан баримтыг үзэгч та яг удаа харж байна. За тухайлбал иргэдэд зориулж үнцэн хуулийг хэвлэн гаргахад 50 сая төгрөг зарцуулах бол ойд зориулж төрийн ёс зүйн арга хэмжээ зохион байгуулахад 50 сая төгрөг, их засаг хуулийн ихийг тойрон бүтээхэд 44 сая 415 мянган төгрөг зарцуулах байдлаар төлөвлөгөөгөө гаргажээ. Энэ бүхний эхлэл болгож 300 сая төгрөгийг засгийн газрын нөөц сангаас гаргасан учраас ийхүү төрийн эрх барьж байгаа намд үндсэн хуулийн цэцэн гишүүд үйлчлсэн дүгнэлт гаргалаа гэж ах нам хардж байна. Энэ тэгэл энэ захиалгыг одоо өөрчлөхийн тулд бид хүлээж авахгүй байх ёстой гэж үзэж байгаа. Хүлээж авахгүй бол цэц их суудлын хурлаанаар ямар шийдвэр гаргахыг харъя. Тэрийг ард түмэн харах ёстой. Цэцгүүрөө дахиад энэ шийдвэр маань зөв гэж үзэх юм бол улсын хурлын сонгуулийн хуулинд өөрчлөлт оруулахаас өөр аргагүй болно. Өөрчлөлт оруулах ёстой. Гэхдээ өөрчлөлт оруулахдаа бас л сонгуульд нэр дэвшигч болгон ижил тэгш гараанаас ижил нөхцлөөс уралдах гэмүү сонгуульд өрсөлдөх ийм зарчмыг барьсан одоо өөрчлөлтийг сонгуулийн хуулинд бид нэмж одоо оруулахаас өөр аргагүй болно. Сонгуулийн хуультай зөрчилдсөн дүгнэлтийг цэц дунд суудлын хуралдаанаараа гаргасан. Харин одоо их хурлын гишүүд олонхоороо хүлээж авахгүй тохиолдолд их суудлын хуралдаанаа зарлаж гаргасан дүгнэлтэд дахин хилэлцэх боломж байдгийн байна. Батцаг Алтан Баган нар мэдээллээ.